Гайхамшигтай сайхан хоолойгоороо зөвхөн хан уул дүүрэг төдийгүй дэлхийн олон олон орнуудад гайхдаг чадах, аймаг сумдуудад хүртэл цуурайтуулж чадах Хан уул. 0839 дугаартай Пүрэв Хан уул байна. Би эхнэр хүүхдийн хамт амьдардаг. Ер нь бол багасаа дуулж өссөн, одоо хүртэл дуулах сонирхолтой. Тэгээд цаашдаа бас дуулах сонирхол маань хэвээрээ байх болно. Авьяаслаг монголчууд шоуны шилдэг 32-т үлдсэндээ сэтгэл маш их өндөр байгаа. Та нар тэнцлээ. За, үзэгчдэдээ хандаад намайг дэмжээрэй. Тэгээд цаашдаа бас та бүхний дэмжсэн дэмжлэгийг алдахгүй хичээж сайн уран бүтээлч болохын төлөө, сайн дуучин болохын төлөө өөрийгөө зориулнаа. Би монгол хүн болж төрснөөрөө маш их бахархдаг. Зүрх сэтгэлээсээ, чин сэтгэлээсээ эх орондоо маш их хайртай энгийн нэгэн монгол залуу. Үзэгчид ээ, Хан уулыг тайзнаа хүндэтгэн угтан авцгаая. За, баяр хүргэе, баяр хүргэе. Үзэгчид үнэхээр давалгаалж чадлаа, баяр хүргэе. Монголдоо хайртай хүн болгоны зүрх сэтгэл хөдөлсөн гэдэгт итгэлтэй байна. Хоол суугаа хүмүүс сэтгэл бас хөдөлсөн. Харин дуулсан хүний сэтгэл хэр байна? Маш өндөр байна. Тэгээд намайг дэмжихээр ирсэн гэр бүл болон найз нөхөд харь нутагт бас үзэж суугаа монголчуудаа бүгдэнд нь бас энэ өдрийн гайхалтай сайхан мэндийг хүргэе. Баярлалаа. Шүүгчдийн сэтгэлийг хамтдаа сонсоцгооё. Тэгье. Үнэхээр нэг монгол хүн болгонд нэгийг санагдуулсан нэг сайхан үгтэй, сайхан дуу гэж байдаг штэ. Тэгвэл энэ дуу л байх. Тэгээ би дөнгөж сая энэ Жукран зохиосон юм уу гэж бүр арай л бас хувь заяатай юм аа нэрээ. Энэ хүний хажууд ингээ сууж байгаа чинь бас их хувь заяа юм байна. Тэгээд энэ дууг бас энэ хэмжээнд амилуулж дуулна гэдэг бол хэр баргийн хүн хэзээ ч дуулж чадахгүй. Маш том баяр хүргэе. Баярлалаа. Шүүгч Чимгээ. За, үнэхээр Дэгэгийнхээ энэ үгтэй санал бас нэг байна. Яг одоо энэ дууг зохиосон хүнийх нь хажууд Дэгэгээс илүү ойрхон сууж байгаадаа би бүр илүү омогшоод байна шүү. <laughs> Үнэхээр их сайхан баг. Аа тий надад энэ дөө. Аа за. Үнэхээр за Чука шүүгчдээ баяр хүргэмээр байна. Хоёрдугаарт үнэхээр өнөөдөр энэ зааланд байгаа үзэгчдийг, телевиз үзэж байгаа үзэгчдийг бас омогшуулж байгаад чинь их баярлж байна. Нэг л зүйл хэлмээр байна. Манай рок попын ертөнцид хан уул гэдэг нэртэй тесрэлт бий болгосон тийм сайхан дуучныг би тун ойрын хугацаанд бүр удахгүй хармаар байна. Хүчирхэг дуучныг хурдхан бий болгоод тесрэлт хийгээрэй л гэж хүсье. Баярлалаа. Чука шүүгч, Чука. За, би чамд дээр хэлж байсан те, чи өөрийнхөөрөө байгаарай гэж би хэлж байсан. Тэгээд би чамайг сая гарч ирэх чинь өөрийнхөөрөө байгаасай гэж бодож гарч ирсэн чинь өөрийнх нь дууг дуулчлаа. Тэгээ гоё байна. Тэгэхдээ яг Чимгээ шүүгчтэй би санал нэг байна. Чи өөрийнхөөрөө байгаарай, өөрөөрөө байгаарай, хан уул гэдгээрээ л байгаарай гэдгийг би хүсмээр. За. Баяраа. Би Чукагаас арай хол суучлаа шүү дээ. Та хоёр ийм байхаар би одоо Чукагаас аймар хол суучихсан байна л да. Аа, дууны сонголт бол мэдээж гоё байна. Тий. Тэгээд ерөнхийдөө бол Чимгээ эгч Чука хоёртой бол яг санал нэг байна. Баяр хүргэе.